Тэ яг ингээд намайг дагуулаа л. Тэгээд ингээд. За ингээд. За манай нөгөө Volvo энэ хэдэн нөгөө гэж яах вэ? Volvo за энэ Volvo нэг энэ Volvo VTC 3 гэдэг тэр ангиллын тос нь энэ байгаа байхгүй. Тэрвэшний багц ингээд манай нөгөө сольж өгөө гэдэг аваад өгдөг. 35-аас 40 литр тос ордог байгаа. Аа. Ийм үнд тийм ээ. Тэр энэ тосоо сольж өгөөд тэрвэштэй. Одоо энэ бол яг аслалтаа энэ нөгөө нэг бэлэг тос маань яг VTC 3 яг бүх стандартыг хангалтдаг. Бэлгийн одоо тууш зам урт удаагаар явж байгаа нөхцөл юунд бол маш сайн тусламжтай ийм маслууд 35 ордог үү 40 ордог үү хэ? 32. Тий, тэр анзанаа орно. Тэгээ мэдээж 3 шүүр 2 шүлтэй 3 шүлтэй юм тийм ээ. 3. Тэгээ 3 шүлтэй. Тэгээ тэрвэшний багц гэдэг ингээд литр нь над чинь 18-аар бодогдож байгаа тосоо. Тийм баха? За тэгээд яг тэгээд яг ха? Одоо 10 мянгаар өгсөн. Хуцаа солиоч. Яг ийм юм аа эхлээд яваад үзчих гэж байгаа. Хичээ өөрийнхөө 200 тэр сууж байгаа нэг чинь өөрийнхөө 200 хийсэн байхгүй. Тэгээ яг таалагдсан таалсан болтой байна. Уг нь урд нь бол таалдаг л байсан. Одоо тэгээд нэг хэсэг ковидос илүү шалтгаалаад жоохон удааширсан энэ энэ үсгээс энэ зүйлээс шалтгаалаад одоо энэ зунаас эхлээд энэ энийг тасалтуулчихгүй шиг ажиллах нь аваад явъя. 20 литр 5 литр 4 литр 1 литр бүр 200 литр а дээшиг бол нэг тооноор ингэж их боломжтой. Одоо тэгээ өвөл энэний нөгөө улаан антигрис, ногоон антигрис бас ирнэ шүү. А тэгэхээр нөгөө Volvo V Volvo ман комисс хөтөлбөртэй тэгээд дандаа нэг тосны марк заадаг. Антигрисн дээр хороопн дээр ч марк зааж иж ингээд сонголтоор ингэж хийдэг болохоор маш их нэлээд шалгаллаар ялангуяа Volvo чинь өөрөө Шведийн тэрэг Швед үйлдвэрлэсэн. Яг хажуух нь хөлш орно. Яг Volvo үйлдвэрээс гарч байгаа орн орны тосонд бол заримд нь бол энэ хүүстэр гэдэг одоо Бельгийн Брюссел хотоос ингэж авчирсан энэ тос ингээд сольж өгч байгаа. Тэгээд мод цаг одоо та нар явах цаг бол одоо бүтээгдэхүүн энэ дээр янз бүрийн холиод нэмээд хийх юм бол нэг за нэг туурч самд холоомж байна, уус оромж байна, хамаагүй явтаа шилтгаалаад 15-аас 25 хөрөнгө яг өөрөөр явах боломжтой. А зуны тос чинь мэдээж 20 50 а намаршаад ихээр 15 40 а бүр 9 эхлэх буюу нэг 11 сарын сүүл 12 2 сар хүртлээр жишээлбэл 3 сар хүлээж ч юм уу 10 60 10 40 10 30 гэж